улсын засгийн газар хоорондын санхүүгийн хилцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 5 дугаар сарын 13-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэнийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 сарын 13-ны өдрийн хуралдаанаар хилцлээ. Дээрх санхүүгийн хилцээрийн төслийг 2020 оны 5 дугаар сарын 6-ны өдөр эдийн засгийн байнгын хороо 2020 оны 5 дугаар сарын 8-ны өдөр төсвийн байнгын хороо болон аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо тус тус хилэлцэн дэмжиж санал дүгнэлтээ засгийн газарт хүргүүлсэн билээ. Хуулийн төслийг хилэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асуулж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонхан дэмжиж сойрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газар болон бүгд найрамдах Франц улсын засгийн газар хоорондын санхүүгийн хилэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн уг хуулийн төслийг дэмжин баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдал баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлтийн албад бол асуулт асуух